Шинэ оны мэдрэгч дэн хэмжээний шинж шиг залуусаа та бүхэн зориулсан Sticker Dot Club Sport Box-оос эртлэн үргэлжлэв. 7 ноцны Sticker Review нэвтрүүлгийн маань 2014 оны 1-р сарын 3-д дугаар эхлэх билэн болж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр би та бүхэндээ Sticker ертөнцид болж байгаа мэдээлэл мөн 7 ноц улаанд гарч байгаа Sticker-ийн талаарх мэдээлэл хүргэх боллоо. Ингээд нэвтрүүлгээ хамтдаа үлээж үзнэ. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр та бүхэнд эхлээ хүргэж байгаа мэдээлэл маань Nike компани Jordan Brand Албан ёсоор анх удаага зөвхөн Jordan брэндэд зориулсан дэлгүүр нээж байгаа зарлалаа. Энэхүү дэлгүүр маань New York хотод албан ёсоор нээгдэх бөгөөд Jordan брэндээс албан ёсоор мэдээлснээр Foot Action нэмэх спортын хэрэгсэл зардаг дэлгүүр энэхүү Jordan брэндийн шинэ дэлгүүрийн маркетинг ажлыг хийх бөгөөд хамгийн дөрөвд нээгдэж байгаа энэхүү байрлал нь New York хотын төвд нээгдэж байна. New York хотын төвд нээгдэж байгаа энэхүү Flight 23 дэлгүүр маань Foot Action дэлгүүртэй хамтран ажиллах учраас Foot Action дэлгүүрийн хажууд нээгдэж байгаа. Заахны дэлгүүр Нью-Йорк хотод нээгдэж байгаа гэсэн тун утгагүй Америкийн нэгэн улсын том том хотуудаар Лос Анжелес, Чикаго болон Бостон бусад хотуудаар Flight 23 дэлгүүр нээгдэх нь хэцүүтэй байна. Ингээд Jordan брэндийн анхны дэлгүүр аль бисаар энэ онд нээгдэх нэ. Дараагийн үргэх мэдээлэл маань Adidas компанитай холбоотой. Adidas компани тун саяхан rapper Kanye West хамтран ажиллах гэрээ хийгээд байсан болоод энэ удаа тэд Британий pop дуучин Rita Ora 2014 онд хамтран ажиллах гэрээг хийсэн байна. Энэ удаа Rita Ora Adidas компани Adidas Originals бүтээгдэхүүнүүдийг сурталчлах гэрээг 2014 оны турш хамтран ажиллахаар хийсэн байна. Зарим дараачийн мэдээлэл маань удахгүй яг өнөөдөр сарын дараа болох гэж байгаа Америкийн үндэсний хөлбөмбөгийн лиг буюу NFL-ийн Super Bowl-ийн тоглолтонд зориулсан Super Bowl-д оролцох 2 багийн бүх тоглогчид бэлтгэлээ хийхэд зориулсан Nike компаниас 3 өөр sneaker багтсан эдгээр sneaker-ууд маань энэ 7 хоногос эхлэн Nike.com онлайн хуудасаар худалдаанд гарч байна. Super Bowl-д оролцох NFL-ийн 2 багийн тамирчдүүдийгөө Джим болон хөнгө атлетик спортоор хичээллэх дуртай sneaker сонирч бид бүхэн зориулсан гарч байгаа. Энэхүү загварууд маань Super Bowl-ийн Silver Collection гэдэг утгаараа саарл өнгөний сонголтоогоор энэ худалдаанд ирж байна. Хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр энэ 2014 онд Jordan брэндээс Air Jordan Retro 3 sneaker-ээр нэлээд хідэн өөрөнгөөр худалдаанд гарган. За энэ 7 өнөрт худалдаанд гарж байгаа Air Jordan Retro 3-ын талаар би тун утгагүй танилцуулна. За харин тэрний өмнө энэ 2014 онд худалдаанд ирж байгаа энэхүү Jordan Retro sneaker-уудын хамгийн эхний төлөөллүүдийн нэг бол удахгүй худалдаанд гарах гэж байгаа Air Jordan Retro 3-ын талаар мэдээлэл хүргэе. Энэ бол Air Jordan Retro 3 White, Black, Infrared. Энэ удаа худалдаанд гарж байгаа энэхүү өнгө маань урд өмнө огт худалдаанд гарч байгаагүй. Ямар ч гэсэн 2014 оны эхний 3 сард багтаад худалдаанд гарах тухай мэдээлэл нь интернет хуудасуудаар тавигдсан байна. Сайн таа бүндээ Jordan брэндээс худалдаанд эргүүлээ авчирч байгаа Retro 3-ын талаар танилцууллаа. Тэгвэл Reebok компани гэсэн зүгээр суулсангүй өнгөрсөн оноос эхлэн өөрсдийн хуучны классик загваруудаа ретро хийх болсон Reebok компани маань энэ 2014 онд гэсэн өөрсдийн хуучны загваруудыг эргүүлээ авчирч байгаа. Хамгийн түрүүнд өгөх мэдээлэл маань NBA-ийн Milwaukee Bucks баг драфтер сонгогдсон орж ирж байсан Big Dog Glenn Robinson хэмээх тоглогч байсан. Энэхүү алдартай тоглогчийн өмсдөг байсан Reebok The Rail sneaker-ыг ретро хийн дахин худалдаанд авчирж байна. Reebok компани энэхүү хуучны sneaker-уудыг энэхүү ретро хийж авчрах болсон. Мэдээж өнгөрсөн жилд тэдний зах зээл дээр олсон амжилтаа шууд холбоотой. Тэгэхээр Reebok Classic-ийн энэхүү The Red загвар маань энэ 2014 оны 1-р сарын 31-нд иргэн худалдаанд ирж байна. Энэ удаа худалдаанд ирэхдээ 100 долларын үнэтэй худалдаанд ирэх нэ. За ингээд та бүхэндээ нэвтрүүлгийн эхний хэсгээр sneaker-ийн ертөнцид болж байгаа мэдээ мэдээллийг хүргэлээ. За тэгвэл нэвтрүүлгийн дараагийн хэсгээр одоо та бүхэндээ Энэ цаг хугацаанд худалдаанд гарч байгаа онцлог sneaker-уудыг танилцуулъя. Хамгийн ихэнд миний танилцуулах гэж байгаа sneaker, за хөтлөгч миний хувьд миний хамгийн дуртай sneaker-уудын нэг, энэхүү sneaker-ыг өөрийн болохыг тийсин ядан хүлээж байна. Энэ бол 1994-1995 оны NBA-ийн удирдлагч Seattle SuperSonics багийн бүрэлдэхүүн Adidas Shawn Campbell-ийн өмсөнд тоглож байсан Reebok Kamikaze 1 OG. Энэ удаа худалдаанд ирж байна. За 94-95 оноос хойш ерэн дахиж үнэ ретро хийгдэг үе санаж байна. Энэ удаа худалдаанд ирэхдээ энэхүү Загвар маань яг анх худалдаанд гарч ирсэн Seattle SuperSonics-ийн оригинал өнгөөр худалдаанд гарч байгаа маань. Rain Man, Shawn Campbell, Reebok Kamikaze-ник энэхүү 2014 онд иргэн ирэх гэж байна. 1990-ад оны Reebok компани хамгийн алдартай загваруудын нэг энэхүү Kamikaze 1 OG sneaker маань энэ удаа худалдаанд ирэхдээ 115 долларын үнэтэй Reebok болон бусад спортын хэрэгс хувьсэрэгсэл зардаг компаниудын дэлгүүрээр худалдаа татахаар ирж байна.
Нэр Reebok-ийн Kamikaze sneaker сонирхож, sneaker толгойтой таав хүн дэ. Амжилт хүсье. Зарим та бүхэндээ дараагийн танилцуулгын sneaker маа Nike Zoom Kobe 7. Энэ удаа Nike Kobe Zoom 7 анх удаага мөн ретро хийгдэн худалдаанд иргэн ирж байгаа. Prelude Packet багцын энэхүү Nike Kobe 7 маа 2012 онд болсон Лондонгийн Олимпийн тоглолтонд Kobe Bryant өмсөн тоглож байсан гэдгээр онцлогтой. Ингээд энэ удаа худалдаанд ирэхдээ 200 доллар үнэтэй ирж байгаа Nike Zoom Kobe 7 та бүхэн дэлгэрүү танилцуулъя. Nike Zoom Kobe 7 энэ удаа иргэн ирэхдээ алтан шар болон сар хар өнгийн остоор худалдаанд ирж байна. Алтан шар өнгө нь мэдээж 2012 оны Олимпийн тоглолтоос алтан медаль авсан нь зориулсан хийгдсэн харин sneaker-ийн үсгийн хэсэгт орж ирсэн 10 дугаар түүний Олимпийн тоглолтод өмсөн тоглосон хувийн дугаар үлээ. Энэ удаа худалдаанд зэрэгтэй Nike Kobe Zoom 7 Prelude 200 доллар үнэтэй худалдаанд ирж байна. Энэхүү sneaker-ийг та бүхэн Nike компани бүх салбар дэлгүүрүүдээс дэлхийд аяар худалдаа авах боломжтой. Дараагийн 7 өдөрт худалдаанд ирж байгаа sneaker маань 94-95 оны үеэрд Nike компаниас анх худалдаанд гарч байсан. За тэр жил NBA-ийн маш олон тоглогчид өмсөнд тоглож байсан. Тэр дундаа Penny Hardaway, Scottie Pippen, за бусад NBA-ийн од тоглогчдын өмсөнд тоглож байсан. Nike Air Up. Өнгөрсөн жил энэхүү sneaker маань нэг загвар ретро хийгдэн гарч байсан. Бодвол энэ 2014 онд Orlando Magic багийн өнгөөр Nike Air Up хэмээх хуучны энэхүү sneaker дахин ретро хийгдэн ирж байна. Ингээд та бүхэндээ Nike Air Up-ыг дэлгэрэнгүй танилцуулъя. Өнөөдөрхөн нэвтрүүлгээр та бүхэнд хамгийн сүүлд танилцуулсан sneaker маань өнгөрсөн онд худалдаанд гарталаар мэдээлэл гаргах би та бүхэнд нэвтрүүлгээр хүргэж ирсэн. 2014 онд худалдаанд гарч байгаа Jordan sneaker-ууд дундаас хамгийн их хүсэн хүлээлтийг үүсгэж байгаа. Энэ бол Air Jordan Retro 3 Powder Blue. За гэхдээ хамгийн анх худалдаанд гарахтаа гарна гэж танилцуулж ирсэн зургийг нь одоо би та бүхэнд харуулъя. Одоо та бүхний харж байгаа энэхүү зураг бол анх худалдаанд гарна гэж мэдээлэл гарахт нь гарч байсан зураг. Энэ зурган дээр Powder Blue энэхүү Retro 3 sneaker маань цайвар зинхэр өнгөтэй харагдж байсан бол яг энэ 7 оногт альбан сар худалдаанд гарч байгаа өнгө нь илүү гүн цэнхэр өнгөтэй болсон. За материалын хувьд гэсэн арай өөр материалтай харагдж байгаа. Ингээд 2014 онд худалдаанд иргэн ирж байгаа Air Jordan Retro sneaker-уудын хамгийн анхны хамгийн хүсэн хүлээлт үүсгэсэн sneaker Air Jordan 3 Dark Powder Blue. Энэхүү Air Jordan Retro 3 Powder Blue sneaker маань 1-р сарын 18-нд 170 долларын үнэтэй Nike компани бүх салбар дэлгүүрүүдээр худалдаанд ирж эхэлнэ. Lightning strikes the court, lights get dim. Supreme competition is about to begin. Above the rim, finessing it, moves is animated. Once I get the ball in, I can't be deflated. Энэ тооны нэвтрүүлэг маань энэ өдөр өндөрлж байна. Эхлээ оногт иргэд уулзлаа, түр баяртай залсаа.